Баярлаа. Би нэг одоо эхэн дээр нь хэлэх боломж олгосонгүй. Энэ 2 минутанд юу хэлж бацаах вэ? Гэхдээ би нэг ганц зүйлийг ерөнхийдөө энэ хуулийн систем бол танилцаа. Ингээ үзээд байхаар энэ хуулийн систем бол бүхэлдээ нэг тал буюу банкны эрх ашгийг давуу байдлаар тусгасан, ингэж боловсруулагдсан гэж харагдаад байгаа маа. Энэ дээр та бүхэн маань дараагийн хэлэлцүүлгийн явцад энийг одоо сайн анхаараач ээ. Тухайлхан бол чи юу хэлээд байгаа байг вэ? 4113 банк эрхүүхэн этгээд тэгш оролцоог хангах зарчмыг баримтлана гэж заасан байна. А гэтэл бол энэ чинь одоо тэгш оролцоог хангах энэ зарчмыг баримтлах гэсэн зарчим маань бол 7-2 одоо тодорхой жишээлбэл цахим хэлбэрээр үйлчлэгээ үзүүлэхэд энэ нууц кодлол гэдэг ингээд баахан зүйлүүд заасан байна. Энэ чинь бол яг бодит байдал дээр одоо хэрэгжихгүй байна гэдээ олон хүмүүс ийм хүндрэл бэрхшээл байна гэдэг ийм зүйлүүдийг хэлдэг. А тухайлхан бол одоо энэ хадгаламж харилцагч хадгаламж эзэмшигчийн эрх ашгийг хамгаална гэдэг ингээд том хуглаад байгаа боловч одоо ганцхан жишээ хэлэхэд энэ хадгалуулагч жишээлх юм бол хадгаламж эзэмшигч нас барсан байх юм бол тэр одоо яаж заламжлах юм бэ? Энэ чинь бол өнөөдөр одоо бас тодорхойгүй хэмжээнд байж байгаа шүү. Ингээд цааш нь ярих юм бол нэгэн хэд хэдэн одоо зүйлүүд байж байгаа маа. Тийм учраас энийг одоо хэлэлцүүлгийн явцад энэ мэрэгжлийн банкэр бас одоо болцоотой улсууд, туршлагатай улсууд орж ажиллаж байгаа учраас энийг одоо анхаараач ээ. Энэ чинь бол дахиад эргээл одоо энэ банкны лобби ордог юм яадгийн банкны эрх ашгийг л одоо хадгалсан ийм хуулийн төсөв болох гэдээ санаа зовоод би ийм зүйлийг хэлж байгаа юм шүү. За баярлалаа.